Гадар бүрийн үйл татаж голгоцоор яваад бүр айдаг очлоо. Зүгээр ээ найзаа санаа зовтгоо. Тэр сайн хүн. Чамд бат туслан. Бид хоёр ёстой эндүүдэг шиг орно. Бүгдээрээ эндүүдэг шиг явцгаая. Хүй. Гэтний яаж очих юм бэ? Тэгвэл магаш ажил дээр нь очих л доо. За санаа зовдох юм байхгүй. Бид найзлаа авахгүй юм даа. Зүгээр сайхан очоод энгийн ярьсан хамаагүй дээр шүү дээ. За явъя. Өнөөдөр манай багийн төрсөн өдөр болж байна. Энэ үед шинэ танил нэмэгдэж байгаа нь бүрч таатай. Бэлэг дэмбэрэлтэй сайхан үчирл болж байна гэж үзэж байна. Явцгаая. За уутгай. За уутгай. Оо явуулцгаа. Зүгээр дээ, зүгээр ганцхан. Уучлаа яснаа. Уучлаа тахтай. Зүгээр ээ. Яхан хадаад. Уучлаа. Оо даа. Яг ингэ л бүчөө. Ингэ бодож байгаа юм чи. You're my soul.
За хондгонод нэшнл хавтуудад тавиараа бүгдээрээ. Атаа бэтэр. Охтуудаа, билуу итгэцгээ шүү. Идэв шүү. Та нартай зориулсан дээлүүч. За яа. Маань тийгээ тэгээ. За. Имэмэн санаад оч. Ма. Баярлалаа ямар нялх хүүхэд биш дээ. Бид нар чинь насан турш хүмүүс шүү дээ. Танилтай бол талын чинь гэдгийг. Үгүй нүг санаалаа шүү. Чи баяртай сайн танилцаад авал да. Чамд заавал тус бол ийм залуу шүү дээ. За юу. Аль дурнаас нь дурнаас нь болчих. Яхавт. Чи битсэн залуу усууд. Төрсөн өдрөөр. Заяаны хаан заяатайгаа учирч байгаа чим билүү? Над үнэхээр сайхан байна. Зарим үед хүмүүс чинь нэг дуугаар, нэг харцаар насныхаа ханийг олж, насан турштай жаргасан тухай нам цохолт гардаг үсттэй. Ганц мод гал болохгүй, ганц хүн айл болохгүй гэж эмийн амьд дээр хантай ижилтэй үртэй хүүхдтэй болохын үзэл нүд дайнвал сэтгэл амар байх гэсэн.